тоглоом тоглоом хүчин. Тэг мөнгө эмчтэй хүчинтэй сайх машинтай хоёр тох. Энд дэсхийн хамт олон долон мөнгө эмчтэй бүгдээр нь нэрүүлэх сайн сайхан бүгдийг үсэ. Хүний амьдралд баяр гуниг хослоно. Энэ бүхэнтэй эмчил цуг байдаг. Хүний биеийг нэмчлэхийн зэрэгцээ бодол санаа сэтгэлийг нэмчлэх хэрэгтэй. Энэ нь бидний үүрэг хэмээ мөнгө эмч ярьдаг. Чулуун цэцэг шиг эмчтэй баярлаж эдгэрч гарсан мянган мянган эмэгтэйчүүд бий. Тэгэхээр эмч байх бас сайхан одоо мэдрэмж болвол ер нь одоо эрчим тэмцлийн эмч бол хүн төвчтэй хүлээж аваад за тэгээд одоо оройжонгоо тусамж үйлчлэгээ үзүүлээд шүний нэмчлэгээ хийгээд за ингээд өглөө нь ингээд шинжилгээний үзүүлэлтүүд нь аягүй сайхан сасарсан өвчтний зовир шаналгаа нэгэ багассан бахаар аягүй сайхан мэдрэмж авдаг. Тийм тэгээд энэ тохиолдолд бол хүний аим аварсан тэр өдөр бол баг хамт олноор ажилладаг. Ганцхан бол эмч бол энэ нэг ширхэг эмч бол хүний аим авардаггүй дандаа багийн ажиллагаа байдаг. Энэ дотроо бол ялангуяа их барих эмэгтэйчүүдийн эмч, мэс заслын эмчнэр, дотрын эмч, зүрх судасны эмч, за тэгээд энэ сүлэгчнэр байна. Мөнгө эмч ажил амьдралын гараага их хүүхдийн эрүүл мэндийн үндэсний төвөөс мэдээгүй зүйлтийн эмчээр эхлүүлжээ. Тэрээр өдгөө эрүүл мэндийн салбарт 22 дахь жилдээ ажиллаж байна. Өглөө бүр энэ танхимд өвчтнүүдийн асуудлаар эмч нартай зөвлөгөө хийснээр түүний ажил эхэлнэ. Зүрхнийхээ яхуу давтаж хэлгээ тийм амар зүрхнийхээ давтаж хэлгээд ер нь уушгины артерийн юу хэмжээг байл ш та. Тийм уушгины артерийн даралт хэмжээг байна. Хэмжүүлээ. Маш том юм биш. Бусад шинжилгээнүүднээс хариу нь гараагүй байгаа. Өглөө хасан шинжилгээнүүд. Жилд хүн дээр өвдсөн 400 орчим эмэгтэй энэ тасгаар үйлчлүүлдэг. Тиймээс ажлын ачаалал их. Гэсэн ч идэгрээд гарах өвчтөнөө харах эмч хүний жаргал гэдгийг тэрээр ярьлаа. Өнөөдөр дэлхийн эмшрийн өдөр тохиож байна. За тэгээд энэ өдөр бол бид зөвхөн баярлаад ингээд тэмдэглэх нь бол гол биш. За ингээд эмш эмнэлгийн ажилтнууд бол өөрсдийнхөө ажлын байран дээр ажиллаа гүйцэтгсэн хэвээр байна. За өнөөдөр бол манай эрчим тэмцлийн зэсэгт бол нийт 6 хүнд өвчтөн байна. Ингээд үйлчилж байгаа эмч бол 2 сувлэгч бол 2 сувлэгч бол үйлчилж байна. Эрчим тэмцлэгээний тасаг өнөөдрийн байдлаар 3 эмч, 8 сувлэгчтэй ажилладаг. Тэд хэвтэн эмчлүүлэх иргэдийн эрүүл мэндийг сахин хамгаалахаас гадна орон нутгийн эмч нарт зөвлөгөө, мэдээллийн тусламж үзүүлдэг. За хүний танилцуулъя. За зөөр мовронд юу байгаа вэ? Хэрв өөр мэрэгжил эзэмшсэн бол гэртээ эрт харих байсандаа гэж нэг биш удаа бодож байсан гэдгээ мөнгө эмч бидэнд ярьжулаа. Гэсэн ч эдгэрч байгаа өвчтөнөө харах бүрт яг л жигүр ургасан мэт урам зориг ажилласаа авдаг байна. Өнөөдөр Монголын эмч нарын өмнө цалин, хөдөлмөрийн боловсон хүчний зэрэг тулгунтсан асуудал бий. Харин оншилгоо эмчилгээ тоног төхөөрөмжийн шинжилэл тогтмол хийгдэж байгааг их хүүхдийн эрүүл мэндийн үндэсний төвийн эрчим тэмцлийн тасгийнхан онцолж байна.